За, энэ өргөн барьсан хуулийн төслийг бол дэмжиж байгаа. За, нэгдүгээрт эдийн засгийн одоо хөгжлийн яам энэ эдийн засгийн бодлогыг, төлөвлөлтийн бодлогыг, хөгжлийн бодлогыг түүчээлж, ер нь манлайлж, удирдах, чиглүүл, зүглүүлж одоо ажиллах чиглэлээр ер нь ямар ажил төлөвлөж байгаа вэ? Өөрөөр хэлбэл, одоо ингээд сангийн яам мэдээд байна гэдэг ингээд юм шүүмжил гараад байдаг. Яг бодит байдал дээр бол энэ хөгжлийн төлөвлөгөө, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, дунд хугацааны хөгжлийн бодлого, урт хугацааны хөгжлийн бодлого гэдэг энэ зүйлүүд дээр манай эдийн засгийн хөгжлийн яам бусад бүх яамдыг одоо нэгтгэж уялдуулж ажиллахаас гадна хамгийн чухал нь анзаарагдсан зүйл бол энэ бодлогын төлөвлөгөө, дунд, богино, урт хугацааны энэ бодлогоодыг маш сайн эхлээд одоо яг энэ зүгт бид нар ер нь явах гээд байгаа маа. Яг ийм зорилгод хүрэх гээд байгаа маа гэдгийг оновчтой тодорхойлоод, тэрний дараа салбар яамд болон орон нутгаас энд чиглүүлж, энэ одоо малгай, энэ зүг чиглүүлж одоо төлөвлөгөө та нар боловсруулж ирүүлээ гэхгүй бол, за, энэ 2026 оны хөгжлийн төлөвлөгөө боловсруулсан байдлаас харахад эхлээд одоо доороос дээш гэдгээрээ эхлээд доороос баахан санал аваад салбар болон орон нутгаас, тэгээд тэр нь ийм нэг одоо яг нэгдсэн нэг ийм замбраатай, эмх зэгцтэй ийм бодлогод ерөөс орж чадахгүй байгаа ийм зүйл ажиглагдсан. Тийм учраас цаашдаа энэ зүйлийг анхаараач ээ. Тэгээд дээр нь одоо энэ ирэх 2000 одоо 25-аас 2030 он хүртэлх хөгжлийн төлөвлөгөөг одоо засгийн газраас энэ 6 дугаар сарын 28-ны өдрийн дотор өргөн мэдүүлж одоо батлуулах ийм хуулийн зохицуулттай байгаа. Тэгээ энэ бас одоо өргөн мэдүүлээгүй байгаа. Тэгээ энэ одоо хуулийн хугацаа ингээд зөрчигдөх эрсдэлтэй байгаа шүү. 6 сарын 28 хүртэл бол хэдхэн хоног үлдсэн байна. Энийг одоо хөгжлийн бодлогын төлөвлөгөөний удирдлагын тухай хуулиар, за, энийг одоо яаралтай өргөн мэдүүлэх ийм шаардлагатай байгаа шүү гэдгийг бас хэлье. За, дээр нь энэ бүсчилсэн бодлогын асуудлыг ер нь яг яаж хариуцаж ажиллах вэ? Энэ дээр яамд болон орон нутгийн хоорондын уялдаа холбоог яаж одоо зохион байгуул, зохицуулж ажиллах вэ? Энэ бүсчилсэн бодлого маань нэг тийм тунхагийн шинжтэй болох гээд байна. Бүсчилсэн улс төрийн сонгуул явсан. Гэтэл яг энийг дэмжих ийм одоо санхүүгийн механизм, зохион байгуулалтын механизм, энэ зүйлүүд байхгүй байгаа. Тэгэхээр үндсэн хуульд өөрчлөлт оруулж одоо аймаг нийслэл, орон нутгийг одоо өөрчилнө гэдэг бол хүндрэлтэй. Энэ бараг боломжгүй. Тэгэхээр энийг одоо хүлээхгүйгээр эсвэл энэнд одоо нэг тийм шалтгаан тавихгүйгээр энэ лүү чиглэсэн нэг том бодлогыг одоо аль одоо салбарт хэрэгжүүлж явах вэ гэдгийг их тодорхой болгож өгөх хэрэгтэй байна. Энэ дээр одоо тодорхой санал хэлээд одоо хариулт өгөөч ээ. Дэд үтсийн бодлого болон өөрөө өөрийгөө санхүүжүүлэх бодлого гэдэг. Тэгэхгүй сая одоо Говь Алтан их хурлын Говь Алтайгаа сонгосон Амгаланбаатар гишүүнтэй чонын чонтой холбоотой хуулийн төсөл өргөн барьсан. Энэ зүүн бүсэд жишээлбэл тохирохгүй байна. Тэгэхээр ингээд бид нар чинь ийм говь хангаа тал хээр хосолсон өргөн удам нутагтай, Өмнөд Солонгосоос одоо 20 30 дахин том нутагтай, нэг аймаг нь нэг аймаг улсаас том. Энд ялгууртай ийм бодлого хэрэгжүүлэхгүй бол энэ ингээд нэг бүсчсэн хөгжлийн бодлого нэг цаасан дээр тунхаг болж үлдэх гээд санаа зовоод байна. Бид нар одоо бүсээ сонгогдсон их хурлын гишүүн, бүсчсэн хөгжлийн одоо бодлогыг хэрэгжүүлнэ гэж сонгогдсон. Гэтэл энэ дээр одоо том манлайлал үзүүлэхгүй бол ерөөсөө болохгүй болоод байгаа юм аа. За, энийг одоо ямар бодлого барих вэ гэдгийг асууж байна. За, дээр нь энэ хөрөнгө мөнгө төвлөрүүлдэг болон хөрөнгө мөнгө зарцуулдаг гэсэн л нэг юм хоёр чиглэлд одоо зохион байгуулалтын хувьд бол ангилаад, тэгээд энэ шавдар сайд нар одоо энэ хөрөнгө мөнгөө төвлөрүүлдэг нь нэг одоо хэсгээ салбар яамдаа хариуцаад, нэг хэсэг нь зарцуулдгаа хариуцаад ингээд явах. Жишээлбэл, одоо нөхөн сэргээгдэхгүй уул уурхайн баялагаас орох орлогыг нөхөн сэргээгдэх хөдөө аж ахуйн салбарт яаж зарцуулах юм? Энэ яаж уялдаа холбоотой явах юм гээд энэ уялдаа холбоонуудыг сайн зохицуулж, хүнээс хамаарахгүйгээр, ямар нэгэн сайд даргаас хамаарахгүйгээр энэ санхүүжил, зохион байгуулалтын механизмыг оновчтой болгож өгөхгүй бол урдны жишгээрээ явбал энэ бол тийм За, юу, өнөөдөр бас чуулган өдөр 14 цагаас зарласан байж байгаад байнгын ороо тарахгүй жоохон удаашрсан, 16 цагт эхэлсэн. Тэгэхээр өнөө тавьсан зорилгоо хангаад, гурван асуудлаа хэлцээ дуустал өнөөдөр сонгоод хуралдах нь зүйтэй болов гэсэн бодолтой байна. Энэ 7 хоногт бас хэд хэдэн чухал асуудлаа хэлцээд, ер нь хаврын чуулган завсарлах төгч байхтай холбогдуулаад эцэслэн шийдвэрлэх хуулийн төслүүдээ одоо шийдэх нь зүйтэй болов гэсэн юм байр суурьтай байна. Тэгэхээр сонгож хурлахыг дэмжиж гин өгшөөд. За, тэгвэл өнөөдөр зорьсон гурван асуудлаа хэлцээд дуустал чуулганы хуралдааныг үргэлжлүүллээ. За, ерөнхий сайд хариулт өгье. За, ер нь захин худалдааны талаар гүйцэтгэх ажиллахад энд нэг зохис бодлого байгаа, судалгаа хийгдсэн байлээ. Тэрний дараа танилцуулъя да, тавьж байгаа учраас. Эдийн засгийн хөгжлийн хамтын асуудлыг Тэргүүн шадар сайд, эдийн засгийн хөгжлийн сайд Учрал хариулна. Ер нь энэ бүсчилсэн хөгжлийн бодлогыг татвар, эдийн засаг, хөрөнгө оруулалтын бодлоготой уялдуулж орон нутагт эрх мэд бүсэд эрх мэдлийг шилжүүлэх хэлбэрээр хэрэгжүүлэхгүй бол өнөөдөр шиг Улаанбаатартаа хөрөнгө оруулалт мөнгө чаваалах юм бол бүсчилсэн хөгжлийн бодлого эзэж хэрэгжихгүй. Ийм учраас энэ бол ийм зохиц эдийн засгийн бодлого хэлбэрээр хэрэгжих ёстой. Энэ талаар Бадамсүрэн гишүүн ч гэсэн Дорнод аймгийн засаг даргаар ажиллаж байхдаа тодорхой саналууд амнаад хөрөнгө оруулалтаас эхлээд олон асуудлууд ярьдаг. Энэ бол одоо нөгөө бүсчилсэн хөгжлийн бодлогын зохиц бодлогын зөвхөн нэг хэсэг нь. За энэ талаар одоо баримталж байгаа бодлогын талаар эдийн засгийн хөгжлийн сайд, тэргүүн шатар сайд учрал хариулна. За. Учрал сайд. За учрал сайдын микрофоныг өгье. За учрал сайдын микрофоныг өгье. Эрдэсэнд орсон уу? За төхөөрөмжөнд төр саадал гарсан юм байна. Төр хүлээж. За энэ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын хуулиар энэ эдийн засгийн хөгжлийн яам ямар одоо асуудлыг хариуцах вэ гэдгийг бол их тодорхой хуульчилсан байдаг. Бид бол ер нь өнгөрсөн хугацаанд төлөвлөлтийн араас явж чаддгүй. Төлөвлөлтөө хэрэгжүүлэхгүй байсаар байгаад өнөөдрийг хүрснээс болоод жишээ нь одоо зарим төсөл хөтөлбөрүүд гэхэд 5 сарын 30-наас 1-ээс наан одоо хэрэгжиж эхэлдэггүйгээс болоо ингээд төсөв мөсөв татагддаг асуудал үүсдэг. Дээрээс нь нийгэм эдийн засгийн үнэлгээ, за бусад төрлийн үнэлгээнүүд хийгдээгүй төсөл хөтөлбөрүүд энэ төсөвт суудаг. За энэ жилийн төлөвлөгөөнд тусгадаагүй ажлуудыг салбарын яамдууд авч хийдэг. Энэ ажлуудаас болоод ер нь бол дандаа одоо энэ төлөвлөгөөнд тусгацсан ажлууд бол орхигддог. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яам бол өөрөө энэ урт хугацааны бодлого, дээрээс нь Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, аймаг орон нутаг дахь засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр өөрөө 5 жилийн үндсэн чиглэл, 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрт уялдж байгаа хэсгийг нь хамааруулж авч үзье. За гүйцэж хариулъя. Учрал сайд. Түүнийг нь уялдуулаад жилийн төлөвлөгөөг их хурлаар оруулж батлуулдаг. Ингээд жилийн төлөвлөгөөнд За учрал сайдын микрофон энэ яагаад гацаад байна уу? Мас гараад байна уу? Тэ энэ жилийн төлөвлөгөөнд тусагдсан ажлуудыг эх оных нь төсөвт суулгаад явдаг. Тэгээ сая одоо гишүүд асуудаг байгаа нэг бүсчилсэн хөгжлийн форумын үеэр аймаг орон нутагт тулгараад байгаа асуудлыг шууд газар дээр нь бүсийн хэмжээ шийдэх гэхээр нөгөө ажлууд нь жилийн төлөвлөгөөнд тусаагүй байдаг. А ингээд жилийн төлөвлөгөөнд тусгадаагүй ажлыг санхүүжүүлэх гэхээр ингээ хууль зөрчинө. Тийм учраас өнөөдөр эдийн засгийн хөгжлийн яам бол төлөвлөөд, төсөвлөөд, хянаад эргээд мониторинг хийдэг зөв зарчим руугаа шилжиж гэдэг утгаараа энэ хяналт мониторингийн буюу DME гэдэг энэ засгийн газрын 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр тусцсан байгаа чиг үүргийг хэрэгжүүлэх яг энэ циклээр ажиллаж эхлэхийн тулд 4 жилийн хөтөлбөрөө үнэлдэг, мониторинг хийдэг, тэгээд их хурал дээр байнгын орон дээр тогтмол тайлгнадаг хуулиар. Ингээд явах юм бол цаашдаа өөрөө Монгол улс шинжлэх ухаанд суурилсан хөгжлийн бодлоготой, дээрээс нь урт хугацааны бодлого руугаа чиглэсэн алсын хараатай байна. Тэрээс биш салбарын яамдууд ч гэдэг юм уу, бүсийн хөгжлийн хүрээнд ч гэдэг юм уу, шин шин санаачлаг гаргаад ингээд яваад байх нь бол зохимжгүй учраас бид нэр энэ мониторингийг эдийн засгийн хөгжлийн яам өөрөө нөгөө 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр 5 жилийн үндсэн чиглэлээ хэрэгжүүлж явах хүрээндээ бол энэ мониторингийн эрх үүргийг хөгжлийн яаманд энэ одоо засгийн газрын бүтц бүрэлдэхүүний хуулиар ерөнхий сайд бас оруулж зөв механизм рүү бас чиглүүлж байна л гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр эрх чигл бол бид бол төрийн байгуулалтын байнгын орон дээр 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрийн гүйцэтгэлийн тайланг бол жилийн төлөвлөгөөний гүйцэтгэлийн тайланг бол эдийн засгийн хөгжлийн сайдал танилцуулж түүнийг хамгаална. А өнгөрсөн одоо 2 сарын өмнө бол төрийн байгуулалт дээр ороод ирэхэд аль сайд нь хариуцах нь одоо тодорхойгүй яваад байсан. Тэгэхээр ерөөсөө энэ засгийн газрын энэ удаагийн бүц бүрэлдэхүүн бол давхарцсан чиг үүргүүдийг оновчлоод яг асуудлыг тухайн сайд толгоогоор хариуцах ийм бололцоогоор л одоо бүрдүүлж өгж байгаараа онцлогтой. За Бадамсрын гишүүн тодруулж сууя. Гол тулгамдаад байгаа асуудал нь учир сайдаа нөгөө энэ салбарын стратеги гэж батлагыг энэ хөгжлийн бодлого төлөвлөгөөний удирдлагын тухай хууль батлагдсанаар ингээд одоо зогсооцсон юм билээ. Тэгэхээр жишээлбэл уул уурхайн салбар гэхэд салбарын стратегийн бодлого байхгүй. Жишээлбэл одоо чухал ашиг малтмал гэж юу гүйцэхийг нүүрснээс бусад одоо ямар ашиг малтмалыг эргэлтэнд оруулах юм гэдэг бодлого байхгүй. Тийм явж байгаа байхгүй юу? А тэгээ шалтгаан нь яагаад байхгүй юм гэхээр хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар бүгдийг зохицуулдаг болсоо. Салбар салбарын бодлого гэж байхгүй, нэгдсэн бодлогоор явна гэсэн. А гэтэл хөгжлийн бодлого төлөвлөл жилийн хөгжлийн төлөвлөгөө бол боловсруулалт нь одоо өнгөрсөн он одоо сайдыг ажлын өгсөн он юм яриад байгаа жоохон онцгүй байна. Гэхдээ улс орны ажлын төлөв хэлэхэд бол энэ үнэхээр ийм хангалтгүй ямар ч стратегийн биш бичиг баримт орж ирсэн байгаа учраас энийг дагаад төсвөн жигсэн тийм нэг санаандгүй гинтийн байдалтай болчоод болохгүй байгаа маа. Нэг хоёрт нь энэ орон нутгийг бий даалгахгүй бол насан турсан хүмүүстэй одоо итгэл өгөхгүй байгаа юм шиг ийм болчоод байна. Тэгээд энийг одоо онцгой анхаарч өгөөч ээ. За учрал сайд хариулт өгье. За хөгжил бороо ороод бороо ороод биш. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын хуулиар төлөвлөлтийг дээрээс нь доош, доороос нь дээш чиглэх тэнцвэрийг хангах суурь зарчмыг одоо хангуулна гэдгийг хуульчилж өгсөн. Энэ хүрээндээ болвол энэ жилийн төлөвлөгөө боловсруулахад төрийн захиргааны төв байгууллагуудын саналыг нэгтгээд уялдуулаад жилийн төлөвлөгөөгөө их хурлаар батлуулдаг. А яагаад энэ хоорондоо уялдахгүй байна вэ гэхээр аймаг орон нутгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр тэр жилийн төлөвлөгөөндөө нийцэх хэсэгтэр хөгжлийн яам өөрөө бүрэн дүүрэн ажиллаж чадахгүй. Энэ бол өөрөө нөгөө хяналтын функц өөрөө хэрэг эхлэхтэр за хамтарсан засгийн газрын үед бол бүр үндэсний хороотой тэр хэн хариуцаад байгаа нь ингээ үл мэлэгдэх яваад учраас хөгжлийн бодлогын бүх баримт бичиг тэр 5 жилийн үндсэн чиглэлээ хөгжлийн яам нь боловсруулсан бол өөрөө хянаа яваа гэвэл үүрэг хариуцлага нь оновчтой болоод ирэхээр засаг даргын тэр үйл ажиллагааны хөтөлбөрийг ч уялдуулах болцоо бий болно. Тэгвэл одоо бол жишээ нь жилийн төлөвлөгөө боловсруулахад яамдууд ингээ саналаа нэгтгэх өгчт юм байна. Тэгэнгүүтээ засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр тусгадаг саналаа өгчдөг юм байна. Ингээ бүгдийг нэгтгэхээр жилийн төлөвлөгөөгөө оруулаад ирдэг. Тэгээ зарим ажлууд нь ингээд хоорондоо уялддаггүй. Тэгээ ерөөсөө нөгөө үнэлгээнүүдийг нь хийж чадахгүйгээсээ болоод төлөвлөлтгүй баахан ажлууд суулгачдаг. Тэгээ ингээд татвар төлөгчдийн мөнгө үр ашиггүй зарцуулагдах ийм одоо буруу хандлага руу бол ороод байгаа учраас бүх асуудал бол өөрөө төлөвлөлт рүү явнаа. Төлөвлөлт рүү явна. Тэгээ төлөвлөсөн бол өөрөө хянадаг болно. А хянах гэж байгаа тэр чиг үүрэг нь байгаа болохоор төлөвлөж байгаа газар бол ямар нэгэн одоо тийм үнэлгээ нь хийгдээгүй, эсвэл техник эдийн засгийн үндэслэл нь хийгдээгүй. Одоо нийгэм эдийн засгийн үр өгөөжгүй төсөл хөтөлбөрүүдийг энэ төлөвлөлтөн дээр тусгаад яваад байхыг бол илүүд үзэхгүй шүү дээ. Тийм учраас энийг ингээд хасаад явах хандлага руугаа явна. Тэгэхээр одоо бид бол одоо засгийн газар дээр тэр нэг үнэлгээгээд төслүүдийг үнэлдэг систем байсан. Тэр системээ бол одоо амлуулад явна. А хамтарсан засгийн газрын үед бол тухайн үед засгийн газрын үйл ажиллагааны 4 жилийн хөтөлбөрийг эдийн засгийн одоо хөгжлийн яамтай бол бид бол хамтарч боловсруулж ирсэн. Тэр 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр бол их хурлаар батлагдсан хөтөлбөр. А жилийн төлөвлөгөө бол ганц төмөр сайд сүүлд оруулж ирээд их хурлаар баталсан. Тэгэхээр энэ жилийн төлөвлөгөөг л хэрэгжүүлнэ. Хэрэгжилт рүү анхаарах ёстой болохоос биш энэ сонгуулийн дараа бүрдсэн засгийн газар биш. Тийм учраас хамтарсан засгийн газрын олон дамжилтаа илүү баттгаад төрийн ой санамж байгаа бол залгам чанараа хадгалаад харин алдаагаа засна. Ерөнхий сайдын хувьд бол энэ эдийн засгийн сорилттой үед бол нэгэнд хэмнэлт хийе, чиг үүргийн оновчлогоо одоо шинжилгээнүүд хийе гэж зорж байгаа учраас энэ манлайллыг бол манай одоо яамдууд бүгдээрээ дэмжиж одоо газар хилцс тэр дарга зэрэгний тоог бол буулгах энэ асуудал. За цензурынгийн мөнгө туяа гişээ